асуулт асуу. За, Эрдэнэ Стоунлог компанийн одоо тайланг сонсож байна. Тэгээ тайланд орон нутгийн бүтээн байгуулалтанд 19.8 тэрбум 20 оноос хойш 21 оноос хойш хөгжлийн санд 10.9 тэрбум гээд хөрөнгүүд одоо зарцуулжээ. Эднэрийг одоо задлж хэлээчээ. Яг ямар ямар одоо нүдэнд харагдах бүтээн байгуулалт хийгдсэн ажлууд юу байна вэ гэдэг дээр. За, компани үндсэн үйл ажиллагаа сайжраад ашиг орлого нэмэгдсэн ийм одоо тайланд дурдахдаж байна. Гэтэр яг хажууд нь байгаа цогццсан сум миний хувьд бол байдал хүнд байгаа. Иргэдийн нөө эрүүл аюулгүй орчинд ажиллаж амьдрах гэдэг үндсэн хуулийн заалт зөрчигдөж байна. Тоосчлалт маш их байна. За, олон хүн тэр суманд одоо ажилгүй байна. Цэцэрлэг сургуулийн хөрөлцөө хангамж муу байна. 1080 хүүхдийн багтаамжтай сургууль 2800 хүүхэд одоо явж явах шигтэй. Цаашдаа өдөр ирэх тусам хүүхдийн тоо нэмэгдэж цэцэрлэг сургуулийн хангамж хүрэлцээгүй болж байна. 800 хүүхдийн цэцэрлэг 1300 хүүхэд одоо стандарт зөрчөөд явж байна. За, мөн одоо энэ нөлөөллийн бүсийн одоо малчтын асуудал бас яригддаг. Энэ хотог ус бэлчээр гаргах энэ малчтын одоо эрүүл мэндийн асуудал, ялангуяа энэ цагаан аваа багийн нүүлгэн шилжүүлэлтэй холбоотой зардал, энэ улсуудаас бас тойргийн гишүүний хувьд бас хүсэлт өргөдөл гомдол бас ирж байгаа. Эрүүл мэндийн нөхөн олгуурыг одоо Эрдэнэ Стоунлог компаниас өгөхгүй байх гэдэг асуудал яригдж байна. За, мөн одоо энэ шин сууршлын бүсийн хөрөнгө оруулалттай холбоотой Эрдэнэ Стоунлог компаниас одоо ямар ажлуудыг хийж байна уу гэд товчхондоо бол орон нутгийн харилцаа, орон нутгийн хүний нөөцийн одоо бодлого, орон нутгаас одоо нийт ажилчдын хэдэн хувь нь ажиллаж байна уу? Орон нутгийн компаниуд жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих чиглэлээр одоо ямар ажил хийж байна уу? Танад ер нь цогцсон сумын харьяатай одоо аж ахуй нэгж гэрэт ажлуудыг хийж байгаа тийм одоо ажлууд юу байна уу? Нийт худалдаа авалтын хэдэн хувь нь одоо орон нутгийн компаниудыг та бүхэн дэмжиж ажиллаж байгаа гэсэн ийм одоо асуудлууд байна. Хоёрт нэгвэл энэ усны асуудал. Баяжуулах үйлдвэрийн үйлдвэрийн өнгөрсөн одоо ирэх жил ашиглалтанд орно гэж байна. Энэ 100% орхож байна уу? Зарим хэсэгчлээд зарим блокууд нь орхож байна уу? Тэгээ, загийн усны хоолын ажил дууссан гэж байна. Усыг маш ихээр хэрэглэх болж байна цаашдаа. Тэгэхээр загийн усны хоолын нөөц чи хэдий юм? Энэ баяжуулах үйлдвэрийн одоо усны хэрэглээ хэдий юм? Хэдэн жил цаашдаа нэг ашиглаж явах юм? За, мэдээж загийн усны хоолыг үнийн ус учраас одоо тодорхой хугацааны дараа дуусна. Цаашаа усны төслүүдээ одоо юу гэж харж байна уу? Цаашаа нэлээх их хэмжээний усны хэрэгцээ шаардлага бий болно. Нөх хөхмөр төсөл, орхон төслүүдийг өнгөрсөн хугацаанд танахаас А6 төлөвлөгөөгээд одоо төлөвлөөд явж ирсэн. Энэ ажил цаашаа хэрхэн үргэлжлэхээр байна уу гэсэн. Ийм зөвлөлүүдээр эхлээд тодруулга авъя. За, шүтээ хэсгэн 5 дугаар микрофон. За, Наранбаатар гишүүний асуултанд хариуллаа. Энэ 2020-23 онд өгснөө 19.8 тэрбум төгрөгөөр гол нь ийм л өнөд хийгдсэн байлаа. За, 13.5 км авах замыг барьж ингэж хүлээлгэж өгсөн. Энэ бол ашиглалтанд орсон байгаа. Цагаан уу багийн нүүс хэрэгдэн захиалгын хангамжийн асуудлыг шийдвэрлсэн. Цогцоо цэцэн суманд 2 км орчим зам жижиг захиалгааны ажил, хэмт ажлыг бол хийж өгсөн юм байлаа. Ийм ажлуудыг бол хийж өгсөн байгаа. За, мөн сайн нөгөөд энэ 23 оны төсвийн хувьд батлагдсантай холбоотуулан орон нутгийн хамгийн тусламжийг орон нутгийн хөгжлийн сангаар дамжуулан олох гэдээ хувь батлагдсантай холбоотуулан энэ онд Өмнөгов аймагт бол 5 тэрбум төгрөг өгсөн байгаа. Үүнээс яг жилд хамтын ажиллагааны гэрээгээр жилд 3 тэрбум төгрөгийг өгөх юм гэрээтэй ажилтгэх юм байлаа. Үүн дээр нь яг өмнөх ковид гэж хэлээд нэг 2 тэрбум төгрөг өгөөгүй дамжсан байсан. Энийг нэмээд нийтдээ 5 тэрбум төгрөгийг бол Өмнөгов аймгийн орон нутгийн хөгжлийн санд бол хүлээлгэж өгсөн. Ийм байдлаар ажиллаж яг Өмнөгов аймгийн зөвхөн сум болон Өмнөгов аймагтайгаа бол хамтын ажиллагааны хүрээнд бол цаг үеийн шин чанартай асуудлуудыг бол тогтмол шийдвэрлээд ингээд ирсэн юм л яг одоо нэг асуудал үүсээд байгаа. Шин сүржлийн бүстэй холбоотой нөхөн олгор энэ төрөг бол нийт нь олгоод бол ерөнхийдөө бол дуусчихж байгаа юм байна лээ. Яг одоо нэг асуудал яригадаг нь тэр
эрүүл мэндийн нэг нөхөн төлбөр гэдэг асуудлыг нэлээ хүчтэй тавигдаад байна лээ. Энэ асуудлыг бид яг эрүүл мэндийн яам энээрээ дамжуулаад яг энэ нэг яг яа тооцож өгөх ёстой гэдгийг нэг чиглэл нь аваад үнэхээр ингэж ингэж тооцох нь зөвөө гэдэг юм уу гэвэл бид энэ дээр бас тодорхой шийдэл гаргаад явах нь зүйтэй хос ийм байр суурийг бол баримталж байгаа. За нийтдээ орон нутгийн иргэдээс бол 22% нь бол нийт ажилтны 22% буюу нийт 225 ажилтан бол Өмнөгов аймгаас бол авч ажиллаж байгаа. Бид бол энэ аль болох Өмнөгов аймгаас иргэдэг бол авах талаар бол Өмнөгов аймгийн засаг дарга, Өмнөгов аймгийн зохицуулсан сумын засаг даргатай бол ийм бол ойлголцоод бол ингэ явж байгаа болж өгвөл тэр Өмнөгов бол бас өмнөгөө болон тэр авийн бүс нутгаас хүмүүсүүдийг бас авч ажиллах нь зүйтэй мөд ийм байр суурь бол баримтлан бол ажиллаж байгаа. За шин суурьшлийн бүсийн хотын ерөнхий төлөвлөгөөг бол батлуулаад энэ жил юм бол аймаг сумд нь бол ингээд гардуулсан ийм байдалтай байгаа. За 2023 он 589.6 сая төгрөгийн оюумл хэвлэл арьсан хэвлэл хүнсний бүтээн төмөр хийцэн ингээд энийг бол дотоодын үйлдвэрүүдээс бол ингэж авсан бол ингэж бол ажилласан. За ерөнхийдөө орон нутгаар хамтарч ажиллах ажиллагаа бол цунгой бол бас хэвийн байнгын дэмжлэг үзүүлээд бол ингээд бол ажиллаад явж байгаа. За яг тэний сургуулийн асуудал гэдэг зохицсон суман дээр нэг усын сүрэнг оролтой баригдажгаад нэг царцаа зохицсон нэг барилгын асуудлыг шийдвэрлэж өгөөч гэдэг хүсэлтийг бол албаасаа тавьсан. За энэ үнэ төсөв үе тэр асуудлыг шийдвэрлэх гэсэн тэр бол нэг асуудал. Яг тэр одоо баригдаад зогссон барилга дээр бол тэр бол үргэлжлэх боломжгүй юм байна. Бидний дүгнэлт гарч. Тэрний хохирдыг яах вэ гэдэг асуудлыг шийдвэрлэсний дараа энэ асуудлыг төсөв дээр тавихгүй бол өмнө нэгэн төсөөс мөнгө гарцсан. Тэр нь 2 тэрбум төгрөг гарцсан байна лээ. Тэр мөнгийг ингээд яах вэ гэдэг асуудлыг шийдэхгүй бол тэр сургуулийн асуудлыг шийдвэрлэх маш хүндрэлтэй юм байна лээ. Одоо тэрийг ингээд огт цоо шинээр эхнээс нь барих асуудал яригтаас өмнөх нь бол ингээд ашиглахад бол чанарын шаар. За усны асуудал. Ажлын хэсгийн 5 дугаар микрофон. Энэ баяжуулах үйлдвэр бол ер нь бол эхний төслөөрөө бол 30 сая юм ингээд 10-10-аар юм 3 багцын баяжуулах үйлдвэр ингээд барина гэдэг ийм төлөвлөлтийн юм хийгдсэн юм байлаа. Үүний зөвхөн эхнийх нь 10 сая гэдэг. 10 саяхаа хүрээнд л энэ усыг бол нийтдээ загын усны төслөгөд энэ бол ашиглалтанд ингээд хүлээж авч байгаа. Энэ бол нөхөн сэргээх нөөц нь бол 63 литр секундэд байгаа. За баяжуулах хэрэглээ нь бол 60 орчим хувийг хэрэглэнэ гэдэг. Мөн энэнээс бас 5-7 станц юм бас хэрэглээний асуудал бол яригдчихж байгаа. Яг бид бол энержи ресурсын баяжуулах үйлдвэрийн одоо ажиллаж байгаа хүчин чадлыг өөрийнхөө үйлдвэрт бид бол болж өгвөл энэ 10 сая тонноор бүрэн хүчин чадлаараа ажилтг үйлдвэр ашиглалтанд орох хараад бид бүрэн ажиллах ёстой гэж бодож байгаа. Энэ хэмжээгээр бид нэмэлт орлогч олно. Яг нь энержи ресурсын үйлдвэр бол бүрэн хүчин чадлаараа бол бас тийм тогтмол ажилтгүй юм байна лээ. Энтэй холбогдуулан бид бол аль болох энэ үйлдвэрийг 10 сараа явна. Энэ 10 саяхаа хүрээнд бол яг энэ загийн усны хоолой ус болно. За нэмэлтээр дахиад барихад бол усны асуудал үнэхээр хүндрэлтэй. Бид ер нь цаашид энэ усны асуудлыг ер нь засгийн төвшөнд тавьчих энэ асуудлыг тэр өхмөр гэх юм өөр ямар төсөл гэх юм яаж явах одоо тэр хавьяас бол дахиж бол бид нар усны нөөц илрүүлээд ингээд нөхдөд маш хүндрэлтэй байлаа шүү дээ. Ер нь бол ус бол бид ер нь цаашдаа яах вэ гэдэг асуудлыг ер нь энэ байгаль орчны яам энэ мэржлийн байгууллагатай хамтарч шийдлээ гаргаад арай өөр шийдэл гаргаж явахгүй бол дахиж бол бид тэр хавьяас бол ус авах боломжгүй юм байна л. За Наранбаатар гүшүүн тодруулъя. Усны асуудал дээр бол бас үнэхээр онцгой анхаарахгүй болохгүй юм. Үнэн дээр 5-10 жилийн дараа бол энэ том төслүүд чинь усгүй болчих гээд байна л та. Гүний ус бол тодорхой хэмжээтэй тодорхой хугацааны дараа дуусна. Тийм учраас энэ гадаргын усыг ашиглах тал дээр та бүхэн санаачлал гаргаж дараа жилийн төсвүүд дээр юм тавихгүй бол болохгүй байна. Яагаад би тэгжилж байгаа юм хэр энэ шин сэргэлтийн бодлогод чинь өхмөр төсөл суудсан. Энэ 23 онд энэ өхмөр төсөлтэй холбоотой ямар ч ажил би хийгдсэнгүй гэж ойлгож байгаа.
ер нь бол ганц тэцүү хийгдсэн дотоодын компаниар хийгдснээс өөр юм зураг төсөв байхгүй юм байдлаа. Ядаж та бүхэн одоо эрхчлэлийнхаа хөрөнгө оруулалтын төсөв төлөвлөгөөн дээр зураг төсвийг хийлгэх энэ ажлыг бас тодорхой эхлүүлэх хэмжээний зүйл асуудлуудыг тавихгүй болохгүй болчиход байгаа гэсэн ийм зүйлийг 24 оны төсөв дээр ч энэ заа